Энэ мэддэг хүүхдүүд байна уу? Яг Одоо аа хөөе. Ийм бай заяа. Би 40 доллар цэнэгэлчихсэн байгаа заяа. Энэ нөгөө 8 хоног бантан яаж дөнгөж сая ирлээ заяа. 40 доллароор K-drop дээр case open бичлэг хий. Болж байна уу? 40 доллароор K-drop дээр case open бичлэг хий. Та энэ мэддэг хүүхдүүд байна уу? Яг Одоо аа! AK Neon Rider хажуу талд нь Blue Steel хоёр ахад нь голд нь бууж штэ. Case нь одоо жишээ нь энэ яа тийм? Өө 98% заяа. 98% энэ 5 7 он 1% чанстай энэ хоёр хутан унана. Та бод 10 дарахад 9 батаараа 5 7 унана гэсэн үг. Энэ өөрөө 0.1 долларын үнэтэй. 5-аар спамдахад гоё доо. Уул нь ганц л уначихад болоо биш үү те. 5-аар дарахад 9 9 гэдэг чинь дөрвөл дарах юм шүү дээ. Ер нь бол дөрвөл дарна. За явах уу? За нэг чата нэг сайхан Slim member явуулаа. Манай Slim ч диихгүйсэн да угаасаа юугаа member юугаа асаартаа гэд. За асаасан байгаа шүү. Би хэн блэ бурхан аа. Би бар орж ирсэн байна. За нэг сайхан share давалгаалж хэдүүлээ. Spark case-нээс Ёндоогоо үзье. За хэр Ёндоотой та хэдийн like share чи хэр хангалттай нэгдэг одоо эндээс тааръя да. 5 дарна. Ёндоо байх юм бол 182 долларын Bright Water гэдэг хутга унана. За тэд жоохон ёндоо муутай байх юм бол Bright Water Cat Knife Cat Knife-аас унах юм байна заяа. За 30 хүн бол оруулаад ирчих. 30 хүн оруулж ирээд 1000 лайк даруулчих. За дараад эхлэе та. А энэ ч бас хажуудаа дуу муу тавина штэ те. 1000 лайк болцсон. 3 2 1 явсаа. Яда gold gold gold. Ее нэг унасан. Profit. Ингээл profit. Нэмэх шаардлага байна уу? Дахих шаардлага байна уу? Шууд profit штэ. Уначихлаа. Уначихлаа. 88 доллар. За одоо болцсон. Дахиад яваа. Нахи нэг жөө. Би одоо гурав дарна штэ. Нахи нахи гинэ. За. Яа, нэг хувь чансаар ямар ч байсан profit хийжлээ. Одоо за ийм нэг санаа байна. Чат. Одоо жоохон шуналтай заяа. Энийг зараад 88 доллараар өөр case нэ. Шууд зарж байгаа. Шунал шүү дээ энэ чинь. Хм? Зарсан. За 88 доллар орж ирсэн. 80 дарсан. 3 2 1 явсаа. Profit 380. Яа, үгүй юм байна. Profit, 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 profit. Энэ яг уу? 397 дандаа хасахтай байна. Энэ. Яа. Таваар нээж байгаа хэдүүлээ. Энэ. Ее, явдаггүй. 280. 50% алдагдaltaй яваад байна. За энэ 189 186. За! AK Midnight Laminate унасан. За X дээр ерөнхий profit хийсэн үү? Үгүй 29. Стил хасахтай яваад байна. Тэгээ нийт хэд болсон? 236. Яа. Нэг улаан хэсэг, улаан хэсэг, cover хэсэг, cover хэсэг. За энэ 181. Аа үгүй байна. Cover хэсэг унахад шууд profit. За энэ хоёр явсан та. 1 доллар. Field test. Саяны энэ улаан хэсэг харагдаж штэ. За 40 үлдсэн 5 дарна. Явсан. За ер нь ашиггүй л яваа тань та. Нэг ганц profit хийж байгаа бол сүүлийн дөрвөн даралт. Энэ явцсан 6 доллар. За яг дөрвөн даралт. За гурван даралт. Өө энэ дуувал бол гоё орж ирсэн шүү. Одоо хэдүүлээ? Гурван даралт. Хайсан дээр хоёр даралт. Сүүлийн нэг даралт. За, одоо 3 3 дарах хэрэг байгаа. За, 3 дарлаа. 3 2 1 явсаа. Яа, энэ явцсан та. 88 доллараар нээгээд 79 доллар. Чанга байна те. Яг хоо. Зарах уу? Хөөе bro. Шунд бол байх хэрэгтэй. За боли, энийг заръя за юу. Хөөе хөөе. Ингээ зарж байгаад дараагийн case рүү за юу. 70 79 доллар байгаа шүү дээ. За, одоо саяны 1% 1 долларын case ийнхээ хажуу талынхаа 2.50 case ийг за юу. 2.50 case. Эндээс profit хийх юм бол хэдүүлээ шууд 295 доллар хийх боломжтой. Доллар face 3 юм байна чи бүр. За.